1992 оноос Монгол улсын дээд боловсролын салбарт өөрчлөлт, шинэчлэлт авчирсан он жилүүдтэй хөл нийлүүлэн хөгжсөн түүх тэднийх. Өсөлттэй, амжилттай, тогтвортой үйл ажиллагаа явуулж, нэгтлэн бодох бүртгэлийн шинэ тогтолцоог төлөвшүүлэхэд оруулсан энэ сургуулийн хувь нэмэр их билээ. Бий болгосон зүйл, бүтээсэн амжилт энэ бүхний гэрч болно. 1999, 2005, 2018 онуудад байгууллагын магадлан итгэмжлэл хийлгэсэн ба нягтлан бодох бүртгэл бакалаврын болон магистрийн хөтөлбөрүүдээ үндэсний болон олон улсын байгууллагаар магадлан итгэмжлүүлсэн. Тус сургууль нь төв сургуулиас гадна мэдээлэл технологийн сургууль, Дархан уул аймагт салбар сургуультай бөгөөд 7 тэнхэм 140 гаруй багш ажилтан 2000 гаруй оюутантайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Мандах их сургууль нь 7000 гаруй нягтлан бодогч, програм хангамжийн болон мэдээллийн системийн инженерийг бэлтгэсэн ба тэдний 400 гаруй нь мэргэжсэн нягтлан бодогчийн эрх авч 100 гаруй нь төрийн болон хувийн их дээд сургууль, олон улсын байгууллагад мэргэжлээрээ ажиллаж байна. Амжилттай байгууллагын амин зүрх нь нарийн чанд бүртгэл тооцоо, зөв менежмент байдаг билээ. Тэгвэл Мандах их сургууль энэхүү үйл хэргийг хэрэгжүүлэгч чухал хариуцлагатай мэргэжилтэнг олон улсын түвшинд бэлтгэх нь оюутан бүрийнхээ өмнө хүлээсэн үүргээ гэж үздэг. Энэхүү үүргээ тус сургууль нэр төртэй биелүүлж салбартаа манлайлагч нь явсаар байна. Чанартай сургалт, чадварлаг мэргэжилтэн, оюунлаг, үнэлэг нэгдмэл байдал, ёс зүйтэй хамт олон бол тэдний бахархал бас үнэт зүйлс юм аа. Эрдэмтэн багш нарын ур чадвар, сургалтын чанартай хөтөлбөр нь оюутнуудад идэвхтэй суралцах хүч болдог. Мандах их сургуулийн багш нарын бүрэлдэхүүнийг гавьяат эдийн засагч, доктор, дэд профессорууд тэргүүлэн ажиллаж байна. Мандах их сургууль 2014 онд бизнесийн сургууль болон хөтөлбөрийг магадлан итгэмжилдэг Америкийн нэгдсэн улсад төвтэй олон улсын байгууллагаар магадлан итгэмжлүүлсэн ба 2017 онд чанарын удирдлагын ISO 9001 2015-ыг нэвтрүүлсэн Монголын анхны хувийн их сургууль болсон. Оюутнуудынхаа сурах идэвхийг дэмжиж, үүсгэн байгуулагчийн нэрэмжит, өндөр оноотой элсэгчийн сурлагын амжилт таар олгох, улсын олимпиад, эрдэм шинжилгээ, уралдаан тэмцээний онцгой амжилтын зэрэг тэтгэлгүүдийг олгодог. 28 мянга гаруй ном, 200 гаруй суудалтай уншлагын танхим, интернет орчинтой 400 м квадрат талбай бүхий задгай танхим, олон улсын жишигт хүрсэн спорт зал, 200 гаруй суудалтай зоогийн газар, бүжгийн танхим, фитнес болон йогийн өрөө гээд оюутан багш нартаа зориулсан сургалтын таатай орчин бүхий хичээлийн шинэ байрыг хотын А зэрэглэлийн бүсэд барьж байгуулан 2018 оны намраас эхлэн ашиглалтанд оруулсан билээ. Мандах их сургууль нь дараах бакалавр, магистр, докторийн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг. Мөн олон улсын нэр хүндтэй их сургуулиудтай багш, оюутан солилцооны хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж, олон улсын эрдэм шинжилгээний хурлыг тогтмол зохион байгуулж, багш оюутандаа оюуны хөрөнгө оруулалт хийдэг байна. Тус сургууль нь шилдэг менежменттэй, шилдэг хөтөлбөртэй, төгсөгчдөд нь ажлын байрны хангамж сайтай, Ази Европын бүс нутгийн шилдэг байгууллага зэрэг олон өргөмжлөл шагналуудыг хүртжээ. Тэдний төгсөгчд нь амжилтаараа тэргүүлж мэргэжлээрээ манлайлж яваа. Амьдралын анхны алхмаа зөв хийж, ирээдүйн мэргэжил эх орондоо хувь нэмэр оруулах салбараа оновчтой сонгож, бие хүн болж төлөвшөхөд таатай орчин, чанартай сургалт чухал. Тэдний зорилго тодорхой, зүтгэл нь үнэн, байр суурь нь бат бөх. Хичээл зүтгэл, тэмүүллийг тань хурцалж, чадварлаг мэргэжилтэн болоход тэд танд тусална.